За бид нар Тайваны нэг далайн ир дээр ирсэн байна. Тэгээд хэдийн гадаа нартаа болчихсон байна. Тайваны Ардэнтэй Самэг сургуулийн хүүхдүүд маань хөв чиглэлээр тэгээд энэ далайн иргэн хогийг төгөхөд ирсэн. Хүүхдүүд маань яг одоо нэг таалаа байна. Яг ч юм тэгээд хүүхдүүд маань яг ч хийж байна. Я баран дуу тастан дан команд дуу. Жилдээ 2-3 удаа ийм нэг тустай ажлыг хийх юм байна. Тэгэхээр нэг удаа цаг. Энэ удаа цаг багчаа.